Сайн уу манайхан, Beauty Me хэрэглэгчид маань энэхүү highlighter-ыг хараад шууд таньж байгаа хаа. Хэдүүлээ одоо мэдэхгүй бүсгүүчүүд те хамтдаа хэрэглэж үзүүлцгээе. Савлгааны гадна тал болон highlighter-ын доторх хэлбэр үнэхээр чамин. Шаргал, цагаан, ягаан гэсэн гурван өнгөний сонголттой. Хамгийн эхний тавигдах цэг маань чихний үзүүрээс хамрын үзүүр рүү чиглэлтэйгээр хацрынхаа төв хэсэгт тавьж өгч байна. За, энэ тавьж байгаа ягаан өнгийн highlighter маань хацар өнгөлөгчтэй мөн уусаад үнэхээр гоё харагдаж байгаа. Бүр яг л нэг юм гоё шаазан юм шиг харагдаж өгч чадж байгаа. Одоо харин нөгөө хацар болон хөмсгөний ясандаа шаргал өнгийг тавьж үзүүлж байна. Гялалзуулагч буюу highlighter нь бидний байгалиасаа гэрэлтэж байдаг нүүрний маань товгор хэсгүүдийг илүү гоё гялалзаж гялтгануулж өгөхөд тусалдаг бүтээгдэхүүн. Цагаан өнгөөрөө нүдний урд болон хамрын үзүүрээ гялтгануулаад өглөө. За, хамгийн гол нь энэ highlighter маань бүр ямар ч ширхэггүй. Тэгсний гаралт бүр ийм сайн. Хэрэглэхэд хялбар, халтайгаад авахгүй амархан уусдаг учраас highlighter тавьсан гэхээсээ илүүгээр арьсыг тань байгалиасаа гялалзаж байгаа юм шиг харагдахад туслана. Баяртай.